Сайн байцгаана уу? За, миний байр төслийн санаачлагч Ганжаргал Үүрцайхнаар байна. Би хоёр хүүхдийн ээж. Би гурван хүүхдийн ээж, нэг жилийн дотор байртай болж чадсан. Би компанийнхаа боломжийг ашиглаад гурван өрөө байртай болж чадсан. Миний байр төсөл эхлээд тун удаагүй байна. Миний байр төслийнхэн 7-8 саяын хуримтлалтай болж чадсан байна. Миний байр төслийнхэн юу хийдэг вэ? Миний байр төслийнхэн онлайнаар борлуулалт хийдэг. А борлуулалтын орлогоос хуримтлал үүсгэж мөрөөдлийн байраа бүтээх юм аа. Миний байр төсөлд хэн хэн хамрагдах боломжтой вэ? Нэмэлт орлого хэрэгтэй байгаа үндсэн ажлынхаа хажуугаар орлого хайж байгаа хүмүүс, урьдчилгаагаа бүрдүүлж чадахгүй байгаа залуу гэр бүлүүд, бизнес хийдэг, ер нь бол хэн ч байсан бол та бүхэн маань манай компанитай хамтраад миний байр төсөлд хамрахад жилийн дотор 80-аас 140 саяын хадгаламжтай болох боломжтой гэдгийг бид нар тооцоолсон байна. Миний байр төслийн зорилго нь залуу гэр бүлүүдэд байрны урьдчилгаатай болох, нэг жилийн хугацаанд мөрөөдлийн байрандаа орох, одоо мөрөөдлийн хуримтлалыг нь үүсгэхэд бид нар туслах байгаа. Та ямар нэгэн ажил хийдэг байж болно, сурдаг байж болно. За, магадгүй хөхүүл гэртээ суудаг ээж нар хэн ч байж болно. А бизнес хийдэг байсан ч болно. А тэгвэл та нэг жилийн хугацаанд өөрийн үндсэн орлогоос гадна манай компанитай хамтран нэмэлт орлого олоод, а энэхүү орлогоо хуримтлал үүсгэн жилийн дотор байртай болох боломжийг бид нар танилцуулж байгаа юм а. За, тэгээд Манай компанийн хувьд болохоор Siberian Wellness компани байгаа. Сибирийн эрүүл мэнд гэдэг нэрээр нь хүмүүс бол мэднэ. Тэгээ би болохоор өөрөө гурван хүүхдийн ээж. Тэгээ энэ бизнесийг эрхлээд нэг жилийн хугацаанд гурван өрөө байрыг бэлэн мөнгөөр нь энэ одоо компанийнхаа боломжоор бол авсан байгаа. Тэгээ энэ туршлагаа бид хоёрын хувьд болохоор хүмүүст тусалж, яг одоо орон сууцны асуудалтай залуу гэр бүлүүдэд туслах зорилготой энэ одоо төслийг бол эхлүүлсэн байгаа. Тэгээ манай төсөл эхлээд удаагүй байгаа, тий. А хэдий удаагүй байгаа ч гэсэн одоо манай эхний оролцогч нар 7-оос 8 сая төгрөгийн хуримтлалыг үүсгэж чадсан байгаа. Мандал хуримтлалтай бид нар хамтраад хуримтлалаа үүсгэж байна. За, тэгвэл хуримтлалыг бидний хувьд болохоор дадал зуршил болгож цаашаа одоо ирээдүйн байрандаа, тий, байрныхаа төлөө өдөр болгон борлуулалтаасаа цаашаа хийж байгаа. За, тэгээд манай компани бол ямар компани вэ гэхээр Монгол улсад үйл ажиллагаагаа явуулаад 16 дахь жилдээ болж байгаа компани байгаа. За, хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд буюу БАДууд, тийм ээ, витаминууд гэсэн үг байхгүй юу? За, гоо сайхан үнэртэн гэр ахуйн бараа, шампунь гэх мэт бүтээгдэхүүнийг борлуулдаг. За, тэгвэл та ажлынхаа хажуугаар сошиал орчинд амжилттай борлуулалт хийгээд борлуулалтынхаа шууд 25%-ийг ашиг болгон авдаг. За, энэ ашиг болон дээрэс нь манай компани маш олон бэлгийн хөтөлбөртэй. За, мөн таны одоо борлуулалтаас хамаараад одоо урамшууллын системтэй, тий. За, 8-аас 37% урамшуулал авч байгаа. За, тэгээд та мөн бидний одоо туршлагаас суралцаад баг хамт олноор ажиллаад ингээд одоо жилийн хугацаанд биш тий. Хамгийн гоё юм нь юу вэ гэхээр 80-аас 140 сая төгрөгийн хуримтлалтай болох боломжтой байгаа.